Дахин гүшүүдээ. Монгол Улсын Их Хурал 2017 оны 12 дугаар сарын 7-ны өдөр баталж 2019 оны 1-р сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр дагаж мөрдөж эхэлсэн Төрийн албаны тухай хуулийн шинжсэн найруулгын 7-р зүйлийн 7-18-р залт Төрийн албанд захирах захирагдах ёсыг баримтлахаар заасныг хэрэгжүүлэх зорилгоор түүнчлэн Улсын Их Хурлын шийдвэрээр удирдлагын томилдог байгууллагын дэд даргаыг тухайн байгууллагын дарга томилж байгаа жишгийг тухайлбал статистикийн тухайн хуулийн 13-ийн 9-1-р зүйлийн 13-1-1-р хэсэгт үндэсний статистикийн хороо дэд даргатай байх ба дэд даргаыг үндэсний статистикийн хорооны дарга томилхоор заасан зэргийг харгалзан авилгатай тэмцэх газрын дэд даргаыг Монгол Улсын ерөнхийлөгчийн санал болгосноор Улсын Их Хурал 6 жилийн хугацаагаар томилхоор заасан авилгын эсрэг хуулийн 21-р зүйлийн 21-1-р хэсгийн зохицуултыг өөрчилж дэд даргаыг авилгатай тэмцэх газрын дарга томилдог байхаар авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төсөл нь 2 зүйлтэй бөгөөд 1-р зүйл авилгын эсрэг хуулийн 21-р зүйлийг бүхэлд нь өөрчлөлт найруулж авилгатай тэмцэх газрын даргаыг Монгол Улсын ерөнхийлөгчийн санал болгосноор Улсын Их Хурал 6 жилийн хугацаагаар Улсын Их Хурал томилхоор дэд даргаыг авилгатай тэмцэх газрын дарга томилж байхаар тус тус заасан. Авилгатай тэмцэх газрын дэд даргаыг тус газрын дарга томилхоор тусгсан тоолбогдуулан дэд даргаыг өдрүүлэн томилох, чөлөөлөх, төдгөлзүүлэх, огцруулах, түүнчлэн бүрэн эрхийн хугацаа засгийн газрын гишүүнтэй адил бүрэн эрхийн баталгаа хангамжтай байхаар заасан зохицуултыг хасахтай холбогдсон өөрчлөлтийг хуулийн төсөл 2-р зүйлд тусглаа. Монгол Улсын Их Хурлын дарга ихэнх гишүүдээ авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримт болон хуулийн төслийг хэлц гисхийг шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.